Эрхэм сонсогчдоо үе үеийн ухаантнуудаас суралцсан нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар Оросын холбооны улсын сэтгэл зүйч, мэдрэлийн эмч, эмчилгээний өөрийн гисэн аргаараа олон хүнийг эрүүл болгож, амьдралаа дээшлүүлж, аз жаргалыг мэдрэхтэн тусалсан эмч Синельников Валерий Владимировичийн өөрийнхөө өвчнийг хайрлах хэмээх номыг бүрэн ихээр нь та бүхэндээ хүргэх гэж байна. Орос хэлнээс хөрвүүлсэн хууль зүйн хааны магистр, хуульч Хандма мөн энэ номыг бидэнтэй хамт та бүхэндээ сонирдуулж байгаа юм. Синельников өмнөх үгдээ бичгтээ энэ ном бол миний оюутан байхаас эхэлсэн судалгааны үр дүн юм а. Хүний биед өвчин үүсдэг шалтгааныг мэдэж, өөрийнхөө өвчнийг эмийн тусал цаагүй эдгээхэд энэ ном та бүхэнд туслана. Ингээд энэ номонд өгүүлсэнийг туйлын үнэн гэж та бүхэн хүлээж авах хэрэггүй. Номын аль нэг хэсгийг хүлээн зөвшөөрөхгүй байж болно. Гэхдээ энэ аргыг өөртөө туслах загвар, зэвсэг гэж хүлээн аваарай. Мэдээж танаас өөр таны зовлон бэрхшээлийг хамгийн сайн ойлгох хинч байхгүй шүү дээ гэж бичсэн байна. За ингээд өөрийнхөө өвчнийг хайрлах хэмээх энэ номыг та бүхэн маань анхааралтай сонсож, Хандмагийн хэлснээр аз жаргалтай эрүүл амьдрах боломжоо нэмэгдүүлж, их дэлхийгээ энх тайван амар амгалан үрд оршин байлгахын төлөө амьдарцгаая. Та бүхэн номоо тухтай сууж анхааралтай сонсноо. 2 дугаар ном үргэлжлэл. Номын энэ хэсэгт хүний аливаа өвчин ямар шалтгаанаас үүсдгийг бид харуулахыг хичээж байгаа билээ. Үүнийг өөрийнхөө дотоод шалтгааныг олоход ашиглаж, өөртөөгөө ажиллахдаа хэрэглээрэй. Эрчүүдийн өвчин. Энэ өвчин эрэгтэй хүн өөртөө болон эмэгтэй хүнд буруу хандсны үр дүн юм. Өөрөөр хэлбэл эрэгтэй хүн өөрийнхөө эр хүн гэдэгт эргэлзэх, өөрийгөө үгүйсгэсний хариуд бэлгийн замын өвчтөй болдог. Хэрвээ эрэгтэй хүн эсрэг хүйсийн хүндээ гомдол, хорсол, зэвүүцэл зэрэг сөрөг сэтгэл хөдлөлөөр ханддаг бол бэлгийн хүрээндээ заавал өвчтөй болдог. Төмсөг бэлэг эрэгтэн түрүү булчирхай. Эр хүний зарчим, эрэгтэйлэг байдлын чанарыг илэрхийлдэг эрэгтнүүд. Эр эм хоёр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын харилцааны тэнцвэртэй байдал, хоёр талын аль альнийх нь эрүүл мэндийг хамгаалж байдаг юм. Түрүү булчирхайн өрөвсөл өвчин нь орчин үеийн эмчилгээнд идэгдэггүй. Ийм өрөвсөлтэй хүмүүс зөвхөн эмэгтэй хүний ертөнцийг үзэх бодлоо өөрчлөх хэрэгтэй гэж зөвлөж байна. Хэрвээ та эрэгтэй хүнийхээ чадварт эргэлздэг бол таны бэлэг эрэгтэн асуудал тулгарна. Эр хүний дотоод айдас эр хүний чадварыг сулруулдаг юм. Зөвхөн эр хүнийхээ хүчинд эргэлзэх биш, өөрийнхөө гаргаж байгаа шийдвэрт багаж гисэн эргэлзэж үгүйсэх нь мөн л энэ асуудалтай тулгуурлаг. Нас явах тусам энэ эрэгтний асуудал гүнзгийрдэг нь эрэгтэй хүн шантарч хүчин буурч эхэлдэгтэй холбоотой юм аа. Бэлгийн чадваргүй болох. Бэлгийн замын дарамт, айдас, ачаалал, үүнээс үүдэлтэй гэмших сэтгэл нь бэлгийн чадваргүй болох. Эсвэл бүр дур хүслийн мөхлийг бий болгодог. Над дээр 50 настай нэгэн эрэгтэй ирсэн юм. Тэрээр хэдэн жилийн өмнө нэг хүүхэдтэй эмэгтэйтэй эдийн засгийн тооцооны үүднээс суужээ. Эмэгтэйд нэг их хайртай биш боловч санхүүгийн бүрэн дэмжлэг үзүүлэх баян эмэгтэй учраас хамт амьдарч байлаа. Тэгээд хамтраад нэг том байшин барьж, байшингаа эмэгтэй нэр дээр бүртгүүлсэн боловч удалгүй тэр эмэгтэй түүнийг хөөжээ. Ингээд гомдож үзэн ядах сэтгэл нь түүнийг бэлгийн сулралд оруулсан нь далд ухамсарын харилцаанаас нь тодорхой болсон юм. Би тэр өдрүүдэд гомдол зэвүүслээсээ болж бараг галзуурхаад өгсөн бөгөөд байшинг түүнтэй хамт шатаамар санагдсан. Тэгээд тэр эмэгтэйг хорвоо дэлхийн бүх эмэгтэйчүүдийг үзэн ядаж эхэлсэн гэж
тэр эрэхтэй ярьсан юм. Би түүнд хуучин ихнэрээ уужиж, түүнд сайн сайхныг өрөөгөөд орхих хэрэгтэй. Мөн ертөнцөөс түүн рүү явуулсан түрэнгийн бодлынхоо төлөө уучлал гуйх хэрэгтэй. Тэгвэл байдал шал өөр болохыг тайлбарлаж тэрч хичээснээр байдал нь 100% өөрчлөгдсөн юм а. Эмэгтэй хүнээс айх далд ухамсарын айдас мөн ээжээсээ маш ихээр айх нь ганд нарыг бэлгийн чадваргүй болгодог. Ажлаа алдсан нэг эрэгтэй над дээр ирсэн юм. Гэр бүлээ тэжээх ёстой үүргээ биелүүлж чадахгүй байгаадаа санаа зовж өөрийгөө байнга зэмлж байсныхаа хариу тэрээр ийм байдалд хүрчээ. Хөгшөрхөөр бэлгийн чадвах сулардаг гэсэн нийгмийн бодол мөн бэлгийн чадрын сулралтай холбоотой. Жинхэнэ нас ямар ч хамаагүй юм шүү. Зөвхөн бодлоо л өөрчлөх хэрэгтэй. Үрийн шингэний хурдан гаргах. Бэлгийн харилцааны тухай мэдлэггүй байх нь үрийн шингэн хурдан гарах шалтгаан болдог. Мөн цочмог, бие барих чадваргүй, хурц зан бүх зүйлийг хурдан хийх, амжиж амьдрах хүсэл үүний шалтгаан болдог юм аа. Бэлгийн замын өвчин. Бэлгийн харилцаанд гэмших, шийтгүүлэх ёстой гэж бодох. Бэлгийн харилцааг муухай, буруу, нүгэлтэй гэж бодох. Өөрийнхөө бэлгийн харилцааг буруушаан хандах нь бэлгийн замын өвчин гүйцэтгэдэг гол шалтгаан юм. Бэлгийн харилцааг нүгэлтэй хэмээн итгэж, бурхныг буруушаах, бэлгийн харилцаанаас ичих, үүнийхээ төлөө шийтгүүлэх ёстой хэмээн өөртөө буруу хүлээх нь энэ хорвоо дээрх бэлгийн замын өвчин гүйцэтгэдэг үе олон бичил биетэн нянг бий болгодог гэдгийг би хэлж чадна. Түүхээр аялал хий. Сэргэн мандалтын өмнө сүм хийд бурхны 7 дугаар сургаалыг хэрэгжүүлэх үүднээс бэлгийн замбраагүй явдлыг төвчж байлаа. Сэргэн мандалтын үед бэлгийн хувьсгал болсон юм. Ингээд тэр үед Тэмбүү анх үүсчээ. Үүнийг Колумб шинэ газарт авчирсан гэж үздэгч тэр хүн үнд ямар ч хамаагүй. Ердөө л бэлгийн зөв харилцаанд суралцаагүй. Өөрийгөө буруутгах, шийтэх харилцаанаас салаагүй хүмүүс далд мэдрэмжээ ил гаргасан нь тэр. Сүм урдих шигэ хүний бодлыг хязгаарлаж чадхаа болсон байлаа. Ийм үед хамтын далд ухамсарыг хүмүүс шийтгэл хэмээн хүлээж авах ийм өвчнөд бий болгосон ажээ. 100 жил өнгөрсний дараа ангаах ухаан Тэмбүү болон бэлгийн замын бусад өвчнөд эмийн хүчээр дарж эхэлсэн. Гэхдээ хүчээр дарах болохоос биш өвчнийг бүр мөсөн эдгээгээгүй юм. Харин жинхэнэ шалтгаан нь бэлгийн харилцааны замбраагүй явдал түүндээ гэмших гэмшил байлаа. 60-аад оны үед бэлгийн харилцааны ээлж төвсгөл болж энэ нь хар тамхины тесрэлтийг мөн дагуулсан. Гэхдээ хүмүүсийн бие биедээ болон эргэн тойронтой хандах хандлага маш багаар өөрчлөгдсөн билээ. Ингээд хамтын далд ухамсар доох хэмээх шин шийтгэл өвчнийг бий болгожээ. Энэ өвчин нянгийн гаралтай бөгөөд ангаах ухаанд эмийн хүчээр идэхгүй юм. Эрдэмтэд маш их мөнгөөр үүнийг эдгэх эм хийх гэж оролдож байна. Эм бий болно гэдэгт би итгэдэг. Гэхдээ ямар их үндсээр, ямар үр дагавартайгаар вэ? Тэр эм эмчлэхгүй, зөвхөн өвчнийг дарна. Өвчнийг дарахынхаа хэрээр бүх бие махбодыг дарна. Дараа нь бүр аимшигтай өвчин түргэж энэ мэтэр эцэс төгсгөлгүй үргэлжлэж болох шүү дээ. Бүхэл өвчний эсрэг эм аль хэдийн бий болж. Энэ нь бодлын цэвэр байдал. Гэхдээ эдгэрэх хүч бидний эмчээс авах гэж хүсэж байгаа эмэнд байдаггүй, бидэнд өөрс дотор минь байдаг шүү. Хүүхдийг маш багаас нь бэлгийн зөв харилцаанд сургах хэрэгтэй. Гэхдээ сургалт нүгэл, заваан зүйл гэсэн энэ ойлголт дээр үндэслэж болохгүй. Өөртөө эсрэг хүйсийн хүндээ бусад бүх хүмүүст ер нь ертөнцид зөв хандаж сурах хэрэгтэй. Хамгийн сайн багш нар бол эцэг их болон тэдний бэлгийн харилцаанд бие биедээ хандах хандлага юм. Надад эртний хятадын бэлгийн харилцаанд хандах хандлага их таалагддаг. Тэд хурцлыг нэгдмэл биеийн нэг хэсэг байгалийн хуулийн тэнцвэртэй байх зарчим гэж үзэж байснаас биш, ямар нэг нүгэл, зан суртахууныг зөрчсөн үйлдэл гэж үзэж байгаагүй.
Тэд ямар ч шийтгэлгүйгээр сэтгэлээс бэлгийн харилцаа, хайрын асуудалд ханддаг нь эртний хятадын бэлгийн харилцааг бүхэлд нь эрүүл, хэвийн биш, элдв эмгэг зөрчдөөс ангид гайхамшигтай, чөлөөтэй болгосон байна. Эрхэм сонсогч та бүхэн Оросын холбооны улсын сэтгэл зүйч, мэдрэлийн эмч Синельников Валерий Владимировичийн өөрийнхөө өвчнийг хайрал хэмээх номыг бүрэн ихээр нь сонсож байна. Энэ номонд Бурхан, ертөнц, дээд ухамсар, үнэн байдал, хүч, бодит байдал, дэлхий зэрэг үгийг их ашигласан байгаа. Энэ олон нэрээр хүмүүс бидний дотор байдаг ертөнцийн ноёрхдог нууцлаг, онцлог шиг авгаа хүчийг бидэрлсэн юм. Хэрвээ та шүтлэгтэй бол Бурхан гэсэн үгийг ашиглаж болно. Харин та шашингүй үзлээр хүмүүжсэн бол хүч, энерги, үнэн байдал гэсэн үгийг хэрэглэн эзтэй хэмээн Синельников энэ номонд өгүүлсэн байдаг юм аа. Амьдралаа эрч хүчээр, итгэл, найдвар, эрүүл мэндээр дүүргэх хүсэлтэй хэн бүхэн энэ номыг анхааралтай сонсоорой. Үргэлжлэл би Радио FM 107.5